Нэгэн залуу болцоод бүсгүйгээ хүсээгээд сууж байлаа. Охин ирэв. Охин найзтайгаа ирсэн байлаа. Залууч нээх юм бодсонгүй. Бүсгүй харин хамт алхах гадуур гарах болгондоо найзыгаа авчирдгаас гадна кино үзэхдээ ч гэрт нь хамт байдаг болов. Гэтэл нэг өдөр бүсгүй гаднаас орж ирэхэд найз залуу найзыг нь тэврээд хэвтэж байлаа. Үүнийг хараад ойлгосон бүсгүй залуугаас өшөө авахар шийдэж танигдахын аргагүй нүүрэндээ өөрчлөлт хийв. Түүнийхээ дараа бизнес ажил хэрэгтэй зориулж заант байгалийн чулуун декор зардаг дэлгүүрээс бэлэгдэл энерги бодож мөнгөний мод авав. Бүсгүй амжилттай яваа бизнесээрээ дамжуулж залуутай уулзав. Ингээд түүний өшөө авалт эхэллээ. Залууг өөртөө дурсуулж хаяхаар шийдсэн бүсгүй ажлаар уулзах болгондоо шинэ жилийн цагаан сарын төрсөн өдрийн цэргийн баярын бэлэг гэж заант байгалийн чулуун дэлгүүрээс нийл ягаан болор, балив хаш, шар молроор хийсэн декорууд амжилт бэлэгддэг пирамид мөн байгалийн чулуун зүйлд бэлэглэж байв. Бүсгүй залууг өөртөө татах гэж их хичээж байлаа. Залуу үүнийг мэдэн бүсгүйд хэлв. Би хайртай хүнтэй тэр хүнээ алдчихсан хайсаар байгаа гэхэд бүсгүй яагаад алдчихсан юм гэж асуув. Залуу тайлбарлав. Эмэгтэйчүүдийн баяраар найз охиндоо сүрприз барих гээд байгалийн чулуун мод авчихсан найзыг нь дуудаад орж ирэхэд нь байхгүй байж байгаад гинт гарч ирэхэд чи бичлэг хийгээрэй гээд тайлбарлаад байж байтал хаалга дүүрв. Залуу найз хоёр сандралд нь нуугдах газар хайв. Залуу хаана нуугдахаа мэдэхгүй байсан тул сандарсандаа найзах нь араас очоод хэвтчихв. Энэ үед хаалга буцаад тас хийв. Тэр хоёр гайхаж өндий харахад бүсгүй гараад явсан байлаа. Энэ цагаас хойш залуу хаагаад болохгүй утас нь болохгүй байгаа гэв. Гэтэл урд нь сууж байсан бүсгүй гинт хацар дээрх мингээ арилгахад хайж байсан найз бүсгүй болохыг залуу мэдэв. Бүсгүй царайгаа өөрчилж дугаараа сольсон байсан учраас залуу болохгүй байж. Ингээд учрыг ойлгосон бүсгүй найзтайгаа бас залуутай эвлэрв. Залуу анх бэлэглэх гэж байсан амар тайван байдал хайр сэтгэл аз жаргалыг бэлэгддэг оливын модоо бэлэглэж буцаж нийлв. Энэ кино бидэнд хэлж байна найз болгон хайртай хүнийг чинь булаадаггүй гэдгийг.